Тэ? Яруу. Яруу хэдэн настай вэ? 3 настай. 3 настай юм уу? Яруу чамд энэ нэрийг хэн өгсөн? Юу гэсэн утгатай үг юм бол? Яруу гэдэг нь юу гэсэн үг вэ? Аягүй гоё нэр байна шүү дээ. Тий. Би гоё нэртэй. За, ороод юу үзүүлэх вэ? Дуус хүлэг. Ямар дуу болох юм? Залуу золооч. Залуу золоо машин дотор доо. Залуурам байраад мушигна. Замын шан хүрдэг шүрдэг. Долбай төгсөн дуугаа аялна. Дуу юу шүлгүү? Дуу. Оо тийм үү, би чамаа шүлэг уншиж байгаа гэж бодлаа шүү дээ. Уул найтай байх тийм ээ. Хөшөө гоё аялаад дуулаараа за. За амжилт хүсье. Амжилт хүсье. Доор хүрээ болтгоо тийм нэг их ч онцгой. Хөөс орч ирсэн мэй. Оо. Хөөс сайн уу? Чамаа хинти. Яруу. Яруу. Аа. Чи яарат байгаа мó? Чи яарат байгаа мó? Уу гоонэ. Чи тэгвэл яаж тийм би тооёс ямар дууд болчих юм? Гал тэр гээд ган гонгцоор маш гад би очно. Ээ энэ орс монгол хүүхдүүд манай хоёр аав шиг үнсээс үерхэнэ. Тэгээ ганцанд болчих. Гал тэр гээд ган гонгцоор маш гад би очно. Ээ энэ орс монгол хүүхдүүд манай хоёр аав үнсээс үерхэнэ. Чи нэг ямар шүлэг уншчих вэ? Намуучдаг. За, намуучдагийг яг нөгөө дүг уншаад өг. 1 2 3. Намуучдаг чамайг саруул талаас түгэ. Сангийн үлдэл тоо. Хөөстэй чамаа. Хөөхнөр байна. Тэ би тэр чамд гайхалтай бэлэг өгье. Гайхалтай бэлэг наад 3 хайрцагныхаа голынхаа хайрцагт нь бага бэлгээ аваарай. Энэ үү? Гал тэр. Аха, мөн. Ган гон. За. Москва! Бично. Эй, энэ орс монгол хүүхдүүд манай хоёр аав шиг мөн сэ хүү юм хэмээ.